Мотчин. Амар мэндүү. Зүйтэй. Би бол гоё. Тийм ээ. За за. Бидэн ба. Би бол гоё. За за. Би бол гоё. Бидэн ба. Амар мэндүү. Амар мэндүү тийм үү? Тэгэхээр тийм үү? Амар мэндүү чин мот чин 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 амар мэндүү барилга шин байр. Амар мэндүү бидэн ба. За би бол гоё. Захар тийм үү тийм ээ амчин. Захар барилгачин захир тийм ээ зүйтэй за за би бол зүйтэй амчин барилгачин
Болгоосноо. Бидэн байна. Барилгачин. Захир барилгачин. Тимо бидэн байри мэ. Би болгоё. Амар мэд үнчин. Бидэн байм бимэ. Амар мэд үн. За за захир. Зүйтэ анчин амар мэнди болгоё. За за. Зүйтэ бидэн байна. Захир буурхач. Эмо анчин амар мэндүү барьдах байх чинь барьдах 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 чинь захир барил барилгачин тимо барилгачин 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 тимо зүйтэй барилгачин бидэн байна амар мэндүү барилга чинь би болгоё захир барилга чинь бидэн байна захир барилга чинь барилга чинь барилга чинь бидэн байна барилгачин хэмо барилгачин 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 амар мэндүү барилгачин За барилгачин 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 барилгачин
барьж авч байгаа. Амар мэндү барьж авч битэн бай. Иму барьж За. Тимо. Барилгач. Амар миньдү. Барилгач. Бисин бай. За. И болгоо ёо. Тимо. Барилгач. Захир. Барилгач. Thank you.
амар мэндүү барилга чинь захир барилгачин бэлэн байна барилгачин бэлэн байна захир тийм ээ тийм үү барилгачин бэлэн байна барилгачин
Тийм үү? Жилэн байна. Тийм ээ. Зүйтэй. Тиму и босхойо. Амар минду. За. Амар минду. Бидэн байна. За. Тиме. Захир. И босхойо. Амар минду. Тиму барьцчин. Захир зүйтэй. Захир амар мен барилгач. Захир оофач бидэн байлгач. Тим болгоё. Барилгач. Тим уу? Барилгач. Бидэн байлгач. Барилгач. Тимо, уухач, амар мен уухач. Бидэн байж, засварчин. Захир, тийм ээ, засварчин. Захир. Уухач. Барилгачин бэлэн байна. Засварчин. Тийм үү? Уурхачин. Амар мэндү. Тийм үү? Барилгачин. Захир уурхачин.
байрлагчин. Болгоо. Бурхач амар мэндүү Захарч Бурхач Тимур Бурхач Бурхач Захар Thank you.
бидэн байна. Thank you.
сургаал сонс. Амар байна уу? Соёр бий болгоё. Сургаал сонс. Барилгачин. Thank you.
Sons. Bilim baina. Anchin.
there. Thank you.
Амар Мэндү. Амар Мэндү. Барилгачин. Thank you.
Би болгоо. Саяхи. Би болгоо. Доплосноо. Кине.
сурч. Сонс болгоё. Амар байна уу? Би болгоё. Захир зүйтэй. За за. Барилгачин. Тийм үү. Бэлэн. Айлдаанд ушаал сонс. Ийм ээлэн ушаал сонс. Ийм үү. Сурайлын яг үүцтгий. Thank you.
болохоор бэлэн байна. Барилгач юм. Захир би болгоё. Амар мэндүү бэлэн байна. За за. Барилгач юм.